үзэж хамт тоглож та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр шинжээч юм болгоор үргэлжлэж иж байна. Тэр энэ 11-р сарыг Монголын залуучуудын холбооноос 16 насны сар болгон зарлаж байгаа юм байна. Энэ тухай өнөөдөр хэвлэлийн багцуудаа хийж олон нийтэд мэдээлсэн. Энэ үйл явдлыг олгодуулсан бид залуучуудын холбооны болгон хэрэгжилтийг зохицуулах газрын мэрэгжилтэн Урангог мэдээний хороор төрсэн. За сайн байна уу? За урилгын хүлээлт хүрэлцээсний баярлалаа. Баярлалаа. 11-р сар 16 насныудын сар гэж зарсан байна л да. Ямар учиртай тодруулж өгөөч. Монголын залуучдын холбоо 2004 оноос хойш Монгол улсын ерөнхий сайдын ивэлдор иргэний хандгаа өргөх ёслол гэж нийтдээ 12 дахь жилдээ энэ жил зохион байгуулагдчихж байгаа. За энэ 16 настай хүүхдүүд иргэний хандгаа өргөх аяны хөрөнд оролцож байгаагийн хувьд энэ 11 сарын бүтнээр нь 16 насныудын сар гэж зарласан байгаа. За сар болгон Монголын залуучдын холбоо тодорхой урайлга төвшүүлж тэр урайлгынхаа хүрээнд салбар хороо нэгж үйл ажиллагаагаа улс орны даяар өргөнүүлдэг гэдгээр залуучдын холбоо онцлогтой. За энэ сарыг 16 насныудтай аян зарлаад Монгол улсын хэмжээнд 21 аймаг 9 дүүр 331 сумдуудад гүйцэтгэх хороноос гаргасан жишг хөтөлбөрийн дагуу үйл ажиллагаа удирдамжийн дагуу үйл ажиллагаа явуудад эхэлсэн байгаа. За энэ сард мэн зохион байгуулагдах үйл ажиллагаа бүгд 16 настнуудад чиглэсэн. 16 настай одоо нийслэлийн хэмжээнд 9 дүүрийн хэмжээнд байгаа ерхий боловсролын сургуулиудаас шилтгэн шилтгэн 850 хүүхдийг сонгож аваад бид нэр үйл ажиллагаандаа календарьлан төлөвлөгөөгөөр тусгаж оролцуулж байгаа. За мөн орон нутгийн салбар нэгжүүдтэр мань Монгол улсын Монголын залуучдын холбооны нэгжүүдтэр бас 16 настай хүүхдүүд оролцож явж байгаа. За 2014 оны 11 сарын байдлаар нийслэлийн хэмжээнд Монгол улсын хэмжээнд 32897 16 настай хүүхдүүд нийт байгаа. За нийслэлийн хэмжээнд болохоор 12722 хүүхд байгаа. За энэ 12722 хүүхдээс 850 шилдэг хүүхдүүдийг аваад үлдсэн хүүхдүүдэд бид нэр чадхойхоо ирээнд хүрээллээ жишг хөтөлбөрөөр танилцуулаад оролцуулж байгаа. Харин үлдсэн хүүхдүүдэд мань аж ахуйн нэгж төрийн байгууллагууд, за төрийн бас байгууллагууд бүх том хүмүүс за мэдээж үйл ажиллагаа 16 настай хүүхдүүдийн иргэн тойронд байгаа байгууллагуудтай энэ урайлгыг төвшүүлээд хамтарч ажиллаж чээ гэж урайлга санал болгож байгаа. За бид нэр энэ ажлынхаа хүрээнд зорилго зорилттой тодорхой урайлга урай өгнүүддор зохион байгуулж байгаа. За хамгийн ихнийх маань хүүхэд байсан 16 настай хүүхэд маань 16 нас хүрээд иргэний үнэлгээ гардаж аваад залуу хүн тоцтголт орж байгаа. Монголын залуучдын холбооны албан ёсны гишүүн болж байгаа гэсэн үг. За хүүхэд байхтай хүүхдүүд 16 настай хүүхдүүд маань мөрөөддөг байсан төсөөлөд эргээд тэднэр дээр тоглоод ч юм уу явдаг гэсэн. Харин 16 нас хүрээд энэ мөрөөдлөө зориг болох алхмуудыг хийгээчээ гэж бид нар бас уриалж байна. За миний мөрөөдөл миний зориг уриатаар үйл ажиллагаа зохион байгуулагдаж байгаа. Спортлог 16 залуу нас 16 наснуудтай бас урайлж байгаа. Спортлог байдал маань хүүхд толгоны бас хөдөлгөөн, эрүүл мэнд гэдэг чиглэл рүү хамрагдах учраас за амжилтаар өртөөлцөхөй урайтаагаар бас үйл ажиллагаа зохион байгуулагдаж байгаа. Амжилт гэдэг маань өөрөө хой хүнээс эхэлнэ. Хой хүн маань амжилттай байхын тулд үйл ажиллагаа төлөвлөл, зохион байгуулалт, алсын хараа, за наандаж эрүүл мэнд гэдэг чиглэлүүдээр орж байгаа учраас амжилтаар өртөөлцөхөй урайтай лекц сургалтад танхимын лекц сургалтад зохион байгуулагдаж байгаа. За мөн эдийн засгийн харилцаанд 16 настай хүүхдүүд маань иргэний үнэмлэхийг авч байгаа. За тэгээ иргэний эдийн засгийн харилцаанд санхүүгийн мэдлэг ямар байх ёстой юм бэ гэдэг үүднээс үйл ажиллагаа банкудтай бид нараас хамтарч зохион байгуулж байгаа. Жишээлбэл Хаан банк бид нартай хамтарч ажиллая. Танаа 850 шилдэг хүүхдүүд чинь картын хадгаламжийн үйлчлэгийг нээж өгье. За давхар бид нараас банктай, захин банктай хэрхэн харилцах талаар мэдээлэл үйл ажиллагаа танилцуулъя гэж бид нартай хамтарч ажиллахаар тохирсон байна. За бидний гараа бидний амжилт сэдвүүдээр бас урайлах урайвнууд маань явагдаж байгаа. За энэ дээр маань бид нар эхлээд эргээд ямар орчинд амьдарч байгаагаа судлаад мэдсэнийхээ үндсэн дээр эргээд тэрэн дээр мэрэгжил сонголтын хувьд ч юм уу энэ маш ачаалбагдaltaй байна гэсэн судалгааны үндсэн дээр бид нар ийм урай төвшүүлж ажиллаж байгаа. За тэгээд за манай үйл ажиллагаа маань 7 хоног болгоны календарьсан төлөвлөгөөтэй явагдаж байгаа. Хамгийн ихний 7 хоног болохоор миний мөрөөдөл, миний зорилго. 16 настай хүүхдүүд маань энэ урайлах нэгдээд явснараа бид нар танилцах аяллаа гэж байгаа үйлдвэрүүдтэй. За танилцах аялал
оролцсноороо мэрэгжил сонголтын дээр маш их нөлөөтэй. Энэ зүгээр нэг ийм байгууллага байдгаа гэж мэдхээс илүү тэрэн дотор ямар ямар хүмүүс хэрэгтэй байдгийм бэ гэсэн мэдээллийн үндсэндээр мэрэгжил сонголтонд маш чухал үүрэг хариуцлагатай. За тэгээд хоёр дахь талааны үйл ажиллагаа маань амжилттай өртүүлцгээе. Танхимын сургалтууд лекцүүд маань Монголын залуучдын холбооны залуусын танхим зохион байгуулагдаж явагдана. За 3 дахь талааны үйл ажиллагаа маань бидний гараа бидний амжилт нэртэйгээр зохион байгуулагдаж байгаа. За энэ дээр маань бас залуучдын хөдөлмөрийн төв бийж, за аялалжуулалтын компаниуд, бусад үзэр үйлчилгээний компаниудтай хамтарч ажиллаад бид нар үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. За 16 настай хүүхдүүд маань бүтэн сарын турш энэ аянд хамрагдаад хамгийн сүүлд нь 11 сарын 23-нд буюу Иргэний андгаа өргөх ёслол маань их эзэн Чингис хааны мэндэлсний 850 жилийн өвлийн ихэн сарын шиний нэгэнд таарат бүтэн сая өдөр иргэний андгаагаа Монгол улсын иргэний андгаагаа өргөөд үйл ажиллагаа маань өндөрлөнө. За тэгэхээр хамтарч ажиллаж байгаа байгууллагуудыг бас танилцуулах нь зүйтэй байна. Монгол улсын засаг дарга Монгол улсын засаг даргын тамгын газар. За улсын нийслэл байгаа юм уу? Нийслэлийн засаг даргын тамгын газар, улсын мөртгөлийн ерөнхий газар. За тэгээд ерөнхий боловсролын сургуулиудын удирдлагууд бүгд бүрэн хэмжээр хамтарч ажиллаж байгаа. За мөн банкуд, Хаан банк, Ариг банкуд хамтарч ажиллаж байгаа. За танилцах аялалт маань Тесла компани, NVC компани, за иргэний нисхийн ерөнхий газар хүүхдүүдийг бүр танилцах аялалт дагуулж явж байгаа. За гих мэтлэн Улаанбаатар нэгтгэл, нийтийн үйлчлэгийн Улаанбаатар нэгтгэл гих мэтлэн аяллуудыг бид нараас зохион байгуулахаар төлөвлөд байна. За ерөнхийдөө үйл ажиллагаа танилцуулахад юм байна. Тэр эдгээр бүх ажлыг одоо хийхдээ шилдэгсэн 850 хүүхдийг хөтлөхийг оролцуулна гэж байна шүү дээ. Ямар шалгуураар эдгээр 850 хүүхдийг сонгож авчихв? За энэ шилдэг 850 хүүхдүүд маань бид нар мэдээж энэ наанаас шууд ерхий бизнесийн тэр сургуулиудын тэр хүүхдүүд гэж хэлж авахгүй. Удирдлагуудтай, сургуулиудын захирлуудтай нийслэлийн боловсролын газраар дамжуулаад хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр нийслэлээс удирдамж гаргасны дагуу, албан бичгийн дагуу бид нарт энэ нэрсийг гаргаж өгсөн байгаа. Айны хүрээнд ингээд олон ажил зохион байгуулалт тусчих юм байна. Ямар ч гэсэн ингээд мөрөөдлөө бодит ажил хэрэг болоход маш том дэмжлэг үзүүлнэ гэж таа хүлж. Үүнээс өөрөөр одоо гарах үр дүн юу нэхэр? За. Үүнээс гарах үр дүн бол маш их. Зүгээр 16 настай хүүхдүүд үнэмлэхээ аваад гардаж аваад тосхгүйгээр энэ бүх зүйл 16 наснаас миний амьдралын хамгийн анхны алхам. Манай өдөрдөмжийн өрөө маань амьдралын алтан бол 16 нас нэртэйгээр явж байгаа. Амьдралын хамгийн анхны зүйл маань 16 наснаас эхэлдэг юм байна. Тэгвэл энэ насны дээрээ бид нар олон зүйлийг төлөвшүүлээд мэдлэг мэдээлэлтэй болчих юм бол цаашдаа ч ихсэн маш амжилттай байх боломжтой байна гэдэг зорилгоудыг бид нар тодорхойлж өгч байгаа гэдгээрээ энэ үйл ажиллагааны хамгийн том ач холбогдолтой боломжтой зүйл болж байгаа гэж бодож байгаа. Мэргэжил сонголтондөө хүүхдүүдэд туслана гэж байна шүү дээ, тийм үү? Мэдээж хэрэг хүүхдүүдэд бас тодорхой нэгэн зорилтод одоо бүлгийн хүүхдүүдийг хамруулж чадчих юм уу? Яагаад гэж асууж байна гэхээр нөгөө нийгэмд хэрэгцээтэй мэргэжил сонголтон дээр нь тийм ээ та бүхэн юу хэрэг анхаарч байна? Монголын залуучдын албаны дэргэдэх залуучуудын хөдөлмөрийн төв бирж гэж байдаг. За хөдөлмөрийн төв бирчтэйгээ хамтраад 16 настай хүүхдүүд ямар хөдөлмөр эрхлэлтэй үүрэг хариуцлага нэгдэт юм бэ гэсэн сургалт явагдана. Давхар хөдөлмөрийн биржээс маань ерхий боловсролын сургуулиуд руу мэрэгжил сонголтын талаар лекц сургалтууд давхар зохион байгуулагдана. За нийгмийн янз бүрийн бүлгүүд рүү бид бас хурц ажиллагааг маш их оролцож байна, хичээж байна. За ерхий боловсролын нийслэлийн хэмжээнд 4 дүүрэгт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд 16 настай хүүхдүүд дундаа бид нар бас бүр тусгайлан хөтөлбөр гаргаад за тухайн өдрөө нэг өдрийн юм лекц сургалтыг бас явуулахар төлөвлөж байгаа. За энэ нь бас нэлээд жоохон хойно сарын сүүлийн 7 хоног зохион байгуулагдана гэж төлөвлөгдөөд бас явж байгаа. Аль болох бүх хүүхдүүдэд хамруулахын хүрээнд явж байгаа. Тэгэхээр одоо шил бол арилжааны 2 ч банк байгаа юм байна. За хүсний чиглэлээр одоо үйлдвэрлэл явуулж байгаа 2 ч 3 ч компани нэрийг сайд урдлаа шүү дээ. Тэгэхээр танаа энэ санаачилгыг дэмжсэн компаниудтай одоо хамтарч байгаа учраас тэр чиглэлээр одоо хүүхдүүд тэр мэрэгжлийг сурчлах гэдэг нь эсвэл хөдөлмөрийн бирж төр ирж ажлын байрны захиалгыг харж агаад тэдгээр компаниуд аж ахуйн нэгжүүдийг тав сонгож аваад байгаа юм. Зүгээр энэ сарын аяны хүрээнд бид нэр боломж болцооны хүрээнд байгууллагууд руу албан бичгийг төлөөд бүгднгээс нь за хамтарч ажиллаач яг зарим надад хүртэл хариугаа өгөөгүй эхнээсээ хэлсэн байгууллагууд бол энэ сая бид урьдсан банкуд, хаалцааны банк
үйлдвэр үйлчлэгийн газрууд байгаа. За бусад газрууд зуучлах энэ төр гэдэг зүйл бол хөдөлмөрийн төв бирж зохион байгуулагдана. Заавал энийг сонгоод энэ нь манад ашигтай учраас гэсэн зүйл байхгүйгээр бид нар нийтэд яаж улс орон даяар яаж хамарч чадах вэ гэсэн үүднээс л үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. За энэ төр хүмүүс энэ цаг бидний өрөөд Монголын залуучуудын албаны бодлого хэрэгжлийн зохицуулах газрын мэрэгчлэн өрөнгөө ажиллалаа. За залуучуудын албанаас энэ сарыг 16 насны хүмүүсийн сар болгоно. Ажил зохион байгуулж байгаа юм байна.